За, байраа хүлээлгэнд өгнө ч гэж дээ. Ер нь бол хаагаад л орчт юм. За, тэгээд илүү. За, одоо бид нар замаараа улсын буудал орох замдаа өөр нэг газраар орно тий. Сүм. Сүм орж үзэж тэрийг бас сонирхон. Тэгээд улсын буудал орлоо. Гэрийн зүг. За, хог хайдаг хэсэг нь ийм цэвэрхэн. Энэ бол бидний хаясан хог юм дээ. Хэдхэн өдөрт ийм хог үйлдвэрлэдэг юм байна хүн чинь. Тэгэхээр хогоо дахин боловсруулна гэхээр надад бүр үнэхээр гоё санагдчих. Ялангуяа энэ хуванцрын хогоо дахин боловсруулна гэж. Гурван л ангилдаг юм байна хогоо ерөөсөө. Хуванцар, тэгээ шил. Тэгээд нь болохоор цаас бусад хоол дүүрдэг тэднийг нь бол шууд шатаачихдаг юм байна. За, ингээд энэ Токиогийн хотын тогтоогоор гэж бол жоохон ойрхон дээ. Тийм дүүрэгт юм. Морита руу бол ерөөсөө нэг л лайнаар.